хэргэлдэг зүйлсүүд улам нарийн боловсронгуй хэргэлэхэд хялбар болсоор байгаа. Тэгвэл үзэж та бүхэн Shop Mongolia сувг за зах зээл дээр худалдаалагдаж байгаа олон бараа бүтээгдэхүүн дундаас танд хэрэгтэй ашигтай маш чанартай бараа бүтээгдэхүүнүүдийг сорчлон үзэж та бүхэнд хүргэдэг. Тэгвэл энэ удаад бид Япон улсын одоо хэрэглэгчдийн байдлан дагуулж байгаа шинэ бүтээгдэхүүнийг үзэж та бүхэндээ би яг одоо санал болгох гэж байна. Энэ бол Makita брэндийн турба ажиллагааны гуримтай батарейт тоос сорогч. За уламжлалт болсон урт уцтай дуу чимээ ихтэй одоо тэрхүү тоос сорогчийг халаад сүүлийн үеийн дэвшилтэт технологиор хийгдсэн шинэ шилдэг бүтээгдэхүүнүүдийг үзэж та бүхэн өдөр тутамдаа хэрглэж хэвшицгээе. Ингээд үзэж та бүхэн би Makita брэнд болон батарейт тоос сорогчныхаа талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Makita 1915 онд Япон улсад үүсгэн байгуулагдсан 100 гаруй жилийн түүхтэй брэнд бөгөөд цахилгаан багажны зах зээлд дэлхийд тэргүүлэгч байр суурьтай үндэстэн намласан корпорац юм. Өдгөө дэлхийн 160 гаруй улсад албан ёсны дистрибьютортой бөгөөд тэдгээрийн нэг нь Монгол дахь албан ёсны дистрибьютор нь Unitra компани. Unitra компани хувьд 2009 оноос эхлэн Makita брэндийн албан ёсны дистрибьютор болж эх орныхоо хэрэглэгчдэд мэрэгжлийн цахилгаан багаж, тэдгээрийн чанар стандарт, өндөр түвшний хэрэглээг мэдрүүлэн баталгаат хугацаа, цэсэр үйлчилгээтэйгээр нийлүүлсээр ирсэн томоохон компани нэг билээ. Турбо гаримтай батарейт тоос сорогч нь Makita компани шилдэг бүтээгдэхүүний нэг юм. Энэхүү авсаархан тоос сорогч нь өндөр хүчин чадалтайгаас гадна орчин үеийн сайжруулсан бүтээгдэхүүн учраас дэвшилтэд олон зүйлсээр баялаг. Ажиллах горим нь турбо. Энэ та хүчин чадлыг тохируулах товчлуурыг дарсан чигээр тоос сорогчийг ажилуулснаар та турбо горимд шилжих болно. Турбо горимд тухайн хэсэг талбайг өндөр хүчээр сорох шаардлагатай үед туслах юм. Мөн хүч өрхөг 10.8V, 1.5AH лион батарейтай. Батарейг та нэг дүүрэн цэнгэлсэн байхад 30 минутны турш тасралтгүй ажилуулах бүрэн боломжтойгоос гадна high, low хэлбрээр 3 төрлийн хүчин чадлаар сорох хүчийг тохируулж ажилуулна. Түүнчлэн LED гэрлээр хоёр төрлийн анхааруулгыг танд мэдээлнэ. Нэгдүгээр батарейн багтаамж дуусч буйг анхааруулж гэрэл асна. Хоёрдугаарт батарей бүрэн сэнгэлэгцснээр басч буй гэрэл унтарна. Тагийг нээж хаахад маш хялбар. Товчлуурыг дарснаар тагийг нээж тоосны уутыг хялбархан солих боломжтой дээр тоосны уутыг угааж дахин хэрэглэж болохоос гадна танд 5 ширхэг цапастай хамт очих болно. Бүтээгдэхүүний хамгийн гол зүйл бол үндсэн хошуу. Тэг хэлбэрийн хошууны хуучирсан хэлбэрийг халж, маневр хийх чадварыг сайжруулан 360 градус эргэдэг шаарган холбоотой болсон байна. Ингэснээр буудингийн доорх тоосноос эхлээд булан тохоод гар хүрч болохгүй газруудыг төвөгхөн цэвэрлэх боломжтой болсон бөгөөд тоос шорог арилгах чадварыг нэмэгдүүлэх үүднээс дугуй болон арчигч шүүр хоорондын зайг нэмэгдүүлэн дугуй хоорондын зайг ихсгэж, шалны хамрах хүрээг ихсгэх зорилгоор дугуйг багасгасан байна. Зөөж зөөвөрлөхөд хэлбэр хөнгөн авсаархан гэрт баг зайзэлдэг. Гэртээ байрлуулгатай тусгай үлгүүртэй учраас үлгөөд байрлуулж болдог гэж олон онцлог давуу талтай. Хамгийн сүүлийн үеийн шилдэг бүтээгдэхүүн юм а. Гэрээ эзэгтэй нар шүүрний өрөнд хэрэглэж болохоос гадна та бүхэн машины тоос болон офис, олон нийтийн үйлчилгээний газар, вагон, нисэх онгоц, автобус гэд албан байгууллагууд хүртэл энэхүү бүтээгдэхүүнийг сонгох хэрэглэх нь зүйтэй. Таны хамгийн шилдэг сонголт байна гэдэгт бид итгэлтэй байна. Makita брэнд. Турш тасралтгүй ажиллах турбо горимтой маш өндөр хүчин чадалтай энэхүү Makita брэндийн тоос сорогчийг үзэж та бүхэн дөнгөс сая энэхүү тоос сорогчны талаарх мэдээллийг авлаа. Тэгэхээр үзэж та бүхэн энэхүү зөөж зөөвөрлөхөд хялбар хөнгөн асаархан сүүлийн үеийн дэвшилтэт технологиор хийгдсэн энэхүү Makita брэндийн тоос сорогчийг дан ганц гэртегэлтгүй үзэж та бүхэн магадгүй офисын өрөөндөө альс бол одоо онгоц, вагон гэх мэтчлэнгийн зөөврийн маш олон төрлийн юмд одоо хэрэгж болохоос гадна өдөр тутмын таны хэрэглээ Makita брэнд байх болно гэдэг бид итгэлтэй байна. Үзэгч та бүхэн Shop Mongolia-гийн утас болох 702525 дугаарыг утас руу залган гэртээ үн төлбөргүй захиалan хөргүүлэн авах боломжтой юм шүү. Таны өдөр тутмын хэрэглээ Makita брэнд.